하고 그러니까 내미도 한번 봐야겠어. 언더 투실티가 Юэтхан үзэгчдээ сайхан амарцгааж байна уу? Парадисогийн мань ээлж дугаар эхэлж байна. За бүгдээрээ өнөөдөр Wall Street буюу 1987 онд гарсан киног мэдэх нэг нь ер нь баг бүгдээрээ мэдэх бах. За тэгээд түүний түүнтэй холбоотой одоо дараагийн анги гэж хэлэхэд баг хэлдэггүй. Wall Street Money Never Sleeps буюу одоо махчилж орчуулах бол мөнгө хизээч унтдаггүй гэдэг нэртэй киног та бүхэнд хүрэхээр итгэсэн байна. За өнөөдөр киноога хамтдаа үзэж ярилцгаар нийтлэлч Артгай ах маань хүрэлцэн ирсэн байна. За сайн уу? Сайн байна уу? Хүрэлцэн ирсэн баярлалаа. За хоёулаа нэрний талаар жоохон ярил л да. Мөн Money Never Sleeps гэдэг зөв их унтдаггүй гэж орчуулах нь чайш энэ тий. Тий, унтдаггүй л гэж орчуулах юм шиг байлээ. Аха. Ягаад тэгэхээр тэр нэг метрон дотор хатам аа болох гээд байгаа хүн нь тэр хүрх болох гээд байгаа залуу биш гол дүрийн залуу. Тэр хоёр юм яриа явж байгаа байхгүй. Тэгээд тэр мөнгө чинь унтдгүй хүн ингээд чамааг ингээ хараа байж байгаа юм аа. Тэгээд чийж гисэн бас ингээ байн хараад анхаарад байж байгаа хэрэгтэй. Чи анхаарлаа сурал содруулах юм бол тэр чамааг хаяа явуу гэдэг. Тэгэж ярьдیں۔ Тэрнээс л үсэлтэй байх нэрийн. Тэр нөгөө хан хүртэл нүдтэй гэдэг шиг. Чихтэй. Хан хүртэл чихтэй гэдэг. Чихтэй. Бас нүдтэй баха гэхгүй. За хана үрдэлч ихтэй гэдэг шиг. Тэгээ мөнгө хизээч унтдаггүй. Одоо нэг тийм шууд утгаараа орчуулсан нь дээр тийм тийм мөнгө бол юу ч унтдахгүй. Чи ч гэсэн мөнгөтэй адилхан бас унтдахгүй ажиллаж явах хэрэгтэй гэсэн утгатай болчиход байл. Баян анхаарч бодож явахгүй бол чамайг хаяа явуучна гэдэг. Нөгөө мөнгө хийх гээд хүний нөгөө хоббинууд өгдөг чинь янз бүрийн. Тэгээ зарим хүн чинь нөгөө бизнесийн хоббитай байдаг. Мөнгийг 2 болгодог, 2-4 болгоод байдаг гэдэг. Тэгээ хөрөнгийн зах зээлийнхэн гээд ингээд нэг юм хэдэн усуу байгаад байна те. Тэгээ тэднээс чинь ингээд мөнгөний тухай амар том том философи яриад жирийн хүмүүс яг хэвтэ нэг хэрэгцээ, мөнгө бол хэрэгцээ. За нэг тийм байшинтай, за нэг юм цуслантай, нэг юм машинтай байх тэг болоо шүү дээ өөр яах юм бэ? Яг хөвдүүлнэ хэрэгэлч нэг хэдэн цаасмаа садгал чи гэж ярьдаг байхад зарим хүмүүс нь зүгээр л мөнгийг амар олж нөгөө сэтгэлээ зоогож амьдэрдэг те. Тэгэхээр за болондоо гэж юусоо боддгоо тиймэрхүүл тусуудад таарсан тэр философи нь болчиход байгаа хэрэг. Мөнгө унтахгүй шүү ээ болгоомжтой байгаарай гэж хэлэх гээд байгаа санаа юм ааш. Тэгэхээр Oliver Stone гэдэг найруулагчийн 2010 онд хийсэн бүтээл. Тий, 10 онд. Тэгэхээр таны хувьд анх хизээ үзэж байв? Нэг 10-од оны дундуур интернетэл үзэж исэн баг. Тэгээ яг хуу нөгөө төрөл бүрийн кинонд дуртай хүмүүс байдаг шин хурдтай амар нэгт ритмтэй зарим нэг юм гоё удаан үргэлжилдэг драма дуртай гэл тэгээ. Тэгээ яг энэ жоохон тийм драма талтай кино штэ. Тэгээ би нэг тухайн үед нэг үзчихсэн. Тэгээ яг сая энэ нэвтрүүлэг дахиад энэ киног ярихын тулд дахиад үзчихэд өрөөд ирлээ хтэ. Сэргээчээд. Сэргээчээд гэх юм. Тэгэхээр хоёлоо одоо ахаад хамтдаа үзэгчдтэйгээ хамт 2 цаг дэлгэцээрээ үзэн. Тэгээ миний хувьд болохоор өмнө нь үзчихсэн. Гэхдээ нөгөө нэг альва кино бол зарим нь 3 цагийнч кино байдаг. Тэгээ зарим нэг цаг 12 минутынч кино байдаг. А гэхдээ нэх урт удаан гэдэг хугацаанаас илүү нэг тодорхой дотор нь болж байгаа үйл явц. Тэгээ ялангуяа энэ чинь Нью-Йоркт те а тэгээд Арабуд өөр хандлыг тийм гой гой газруудад зураг авалт хийсэн кино ч юм уу нэг юм. Тийм, Лондон, Цюрихт илүү ямар ч гэсэн шилцарт те. Тэр чинь бас ингээ нэг үзэхэд нэг юм гой. Тэгээ Wall Street ч өөрөө ямар амар бүжгэнжидэг годомжлээ те. Тэгэхээр яг тэр бүгдийг шингээсэн. Тэгээд нэлээд сонирхолтой лонгоя одоо тэр хөрөнгө санхүү мэддэг хүмүүс талтай бүр сонирхолтой байх болов уу гэж бодож байна. А тэгээд мөнгө хизээч унтдаггүй шүү нөхөд минь. Тэгээ унтараа. Тэгээ киногоо ямар тач бүгдээрээ хүлээж авч үзцгээе. Тэгээд эргээд студидтэй уулзаад ярилцъя. Someone reminded me I once said greed is good. Now it seems it's legal. Because everybody's drinking the same Kool-Aid. Now I've been considered a pretty smart guy.
maybe I was in prison too long. One watch and one mobile phone. But sometimes it's the only place to stay sane and look out through those bars and say, is everybody out there nuts? Gordon Gekko was one of the biggest names on Wall Street before he went to prison for insider trading. That name doesn't mean anything anymore. If it weren't for people who took risks, where would we be in this world? You might want to wipe some of the drool off your face. Please allow me to introduce myself. I'm a man well and Mr. Gekko! My name is Jacob Moore. I'm going to marry your daughter. I've been around for my daughter hasn't spoken to me in years, and you know it. I never knew my dad as a peaceful person. That always scared me. Pleased to meet you. I know it sounds crazy, oh, yeah. But people change. I want something new with the nature of my life. It's not who you think he is, Jake. He'll hurt us. Why don't you start calling me Gordon? You want to be part of the family business. You got my attention. But when you don't know what you're doing, fatal, Mr. Moore. So much you don't know, Jacob. They took my life, and when I got out, who's waiting for me? Nobody! This is not about the money. This is about you and me. It's about doing the right thing. It's about the game. I did tell you, Jake. I did warn you. It's easy to get in. It's hard to get out. Is that a threat? Absolutely. За мөнгө унтдгүй байна, унтдгүй байна гэдэг. Тэгээ үзэгчд унтчаагүй үсттэй. Тэ амар удаан кино агаас тий. Тийм тийм ялдчихөө. Тан шиг та ч нэг хурдан ритмтэй кинонд марл зориулт байна. Тэгээ яг нягтүүл явдалтай орооцолцсон одоо гимт хэрэг мөрдөл юмны учрыг олоод тайлал тий. Энэ кино тэр нөгөө нэг Шайл Лабоф тэр залуу би дуртай байхгүй. Тэр чинь одоо миний хамгийн гоё кино тоглодог байхгүй. Тэгээд тэр чинь бүр ингээд нүд мүдийн харахаар бүр яхаас уцахгүй тийм залуу байхгүй. Амар сэргэлэн гүйлгүй ухаантай нэг тийм бүр яач ч магаддаггүй залуугийн төрийг дандаа гаргадаг. Тэгээд тэрнийг тэрэнд би айгаа дуртай тэгээ үзсэн байхгүй. Гэтэ мань үний хамгийн удаан кино нь энэ байна. Тэн а энийхээ өмнө нэг бас үзэгчдэд жоохон таарамжхан үнэлгээ авцсан. Тэгээ энэ кинондээ бол тоглохтой цадахчин Шайлобов тий, Шиалобов. Нилээн их хичээж, хичээн зүтгэл гаргаж одоо энэ чинь юм мөнгө санхүүгийн ухаа кино байгаад идэг. Гол дүр нь тоглох гоод идэг. Тэгээ өөр санхүүгийн төлөвийн мэдлэг 0 байсан юм билэ. Тэгээд дүр дээрээ мэдээж маш сайн судалгаа хийсэн. Тэгээд ямар сайнда нөгөө Wall Street-ийн тий хөрөнгөний биржид ажилладаг хүн дээр ингээд одоо хичээл авсан ч гэх юм уу. Тэгээд 20 сая долларыг 400 сая голтол нэргэлдүүлж энтер бас нэлээд санхүүгийн мэдлэгтэй болоод авсан байлээ. Яг уу бас. Юм сурахад ерөөсөө илүүддэггүй гэдгийн одоо жишээл юм байна л та. Тэгээд мань хүн бол мэдээж их зүдэрч энэ киноны цан гарсан байж таарах бах тий. За Майкл Дуглас ч ахв тий. Тэгээд нэг тийм ах байж идэг 70 80 оны хот тий. 87 онд анх. Гэхдээ энэ киног шүү дээ 87 онд гарсан киног нь үзсэн хүн энийг үзүүл илүү сонирхолтой байгаад байгаа байхгүй. 87 оныхыг би огт үзээгүй л дээ. Гэхдээ яг хөө би сая энэ нэвтрүүлэгт орохын тулд даалгавар хийх гээд 87 оныхыг бас жоохон харлаа л да. Тэгсэн чинь тэн дээр одоо жишээ нь хамгийн түрүүнд шоронгоос гардаг, шоронгоос гарахт нэг изүүлэн буцааж өгдөг ш. За нэг бүгж нэг юм юм. Тэгсэн чинь гар утс гээд нэг амар том юм тавьдаг. Тэр болохоор нэгдүгээр анги дээр гардаг гар утсан байгаа байхгүй мань үнэтэй амар баян тэр үеийн технологийн төвчлийг шууд бэрглэж мэрглэлээ тэ 2010 онд бол юу вэ гэхээр утас гаргаж ирсэн шээ. Тэгээд яг 2000 яг тий тэгээд гих мэтчлэн нэгдүгээр анги дээр гарч идэг зарим зүйлсүүд хоёр дээр шууд холбогдож гарч ирэхээр хүмүүс дуртай байдсан шүү дээ. Өө нөгөө тэр вэ энэ вэ гэд. Тэгээд тэр иймэрхүү киноны сурлын хамгийн алдартай загламаас хийцэг үзтэй тий. Майкл залуудын тоглоулаад хөшргөөр нь дахиад өгшөнд нь тоглоулаад ингэ явцсан тий. Хоорондоо энэ ч одоо хэдэн жил 13 4 жилийн зөрөөтэй шүү дээ. Майкл Дуглас ах амар хөширцэн энэ төрөж идэгч тий. Аха. Тийм би бас яг бодсон л даа нилийн дундаа зайтай 2 дугаар анги гарчээ. Тэгээд шүүмжлэл бас маш их дагуулсан, шуугин тарьсан кино.
байгаагаа. А тэгээд яасан гэдгээр за эхний Wall Street маань бол IMDb дээр 7.4 шахуун авсан. Шахуу гэж 7.4 авсан. А тэгээд Money Never Sleeps маань болохоор 6.2 авсан байна таахгүй. Тэгэхээр би бас боддгийг ялва уран бүтээл нөгөө нэг ингээ 2 дугаар анги нэгээгээ ерөөсө гүцч чаддгүй байгаад идэв штэ. Тэгэ талаа та юу ч боддог бай. Яг хоо тэгтээ Terminator дөр бол амар зөрчигддэн штэ. Терминатор 2 болцтой гайхалтай болсон шүү тий. Нэгээсээ хамаагүй гоё. Яг хэвээр нэгээсээ дутхгүй гоё шиг юм уу тий. Тиймэрхүү бас тэгэхээр бусад цувралууд бол хэцүүлд. Залмаас хэцэж ихсэн адилхан шүү тий. Нэг нь хамгийн гайхалтай гоё. Тэгээ 2 нь яг хэвээр гоё, 3 нь бүр хог болцсон ч байдаг юм уу тий. Тэг бас ер нь бол тийм л хаал та. Саяних ч гэсэн тийм. Гэхдээ IMDb дээр ерөнхийдөө нэг 7-оос дээш, ер нь 7.5-оос дээш кинонуудыг л үзэж байхгүй бол бусд нь хэцүү байдаг шүү. Болгоомжтой байхгүй. Ямар ч кино үзчих магадгүй тий. Тэрний оноо бол ерөнхийдөө бас бодтой байгаа байхгүй. Та тэгвэл IMDb оноо харж байгаа кино шилж үздэг байх нэ. Ер нь бас жоохон тийм ээ. Аха. За хоёлын нөгөө эхлэл нэрний талаар ярьсан шүү дээ. За мөнгө унтдгүй унтдгүй л гэдэг. Яг хөө маань сэтрүүлэг бол яг орчуулах та мөнгө огт алжаадгүй гэж орчуулсан байхгүй юу? Та хэр санагч юм чиг. За яг нөгөө гол санаа нь мөнгө чамтай үзэлцээд байгаа гэсэн утгатай байхгүй юу? Нөгөө чамааг унтчих чи өрсөлдөгч чин сэрээд англи үг цээжлээд байгаа гэдэгтэй адилхан байхгүй юу? Мөнгнөөсөө хоцрохгүй адилхан үзэж тарж ижил олж авахгүй бол цаа чин чамааг хаяа өвчшө гэсэн санаатай байна. Тийм болох нь гоё л орчуулдаг шүү дээ. Тэгээ ер нь бол яг энэ утга санаа, энэ бүх зүйл яг энэ кинон дээр гарч байгаа тэр Wall Street дээр л илүү холбоод бид маань зэнд нэг хамаагүй юм шиг. Бид нар хийсэн ажлынхаа хариуд мөнгө авдаг тэгээ цалин малин гээл тэ. Тэд нар бол зүгээр мөнгийг өөрийн хийж идэг нь тийм усад болчиход байгаа Wall Street. Тэгээд яг хөө чи ажилласан уу энэ чи феминист үү? Хүйсийн тэгш ирэх мэрх энэ төр гэдэг үү? За тэгвэл чи яг хөө тий анзаарсан байх тий. Тий тэгээд дандаа нөгөө эрэгтэйчүүдийн ирчүүдийн нөгөө давуу талыг тал ер нь мөнгө хийнэ гэдэг чи ирчүүдийн ажил гэдэг тийм тиймэрхүү утга санааг нэвт үзүүлсэн кино байгаад байгаа байхгүй. Тэр нөгөө Charging Bull гээд Wall Street гэдэг амар том бухны алдартай өгшөө үүдэг. Тэр сайн нэг кинонд дөр гардаг. Wall Street-ийн тухай бүх кинонд дөр гарах хэрэгтэй уу гэсэн тийм бэлэг тэмдэг байгаа. Тэгэнгүүт яг хөө чи бас хэрвээ феминист юм чинь тэрний өөдөөс харуулад Fearless Girl гэдэг юм өгшөө барьсан бас мэдгүй жижиг охин өгшөө гэдэг байхгүй. 7 настай л 5 настай охин өгшөө. Бухны яг өөдөөс харуулад барьсан байгаа. Тэр нөгөө эмгтээчүүд гэсэн дутхгүй гэсэн утгаар хийсэн. Тэрээ бас шугаан тэрсэн шүү дээ. Хэдэн жилийн өмнө бараг 5-6 жил болох ч юм уу одоо. Тийм байгаа. Тэгээд тэн дээр бас нэг юм нь мөнгийг эмгтээ гэж ярьдаг байхгүй. You know her гэд асуудын тэр метро дотор аав нь тэр хүүгээсээ тэр хүргэн хүүгээсээ асуудаг байхгүй. Нөгөөдх нь гайхаад ингээд тэрийг та эмгтээ гэж байгаа юм уу? Би эмгтээ гэдэг талаас нь ерөөсө бодож үзэж байгаа юм байна гэдэг байхгүй. Тэгсэн чи аав нь тэр бич тэг чамаг ингээд анзарж байгаа чи хэрвээ анзаархаа болчих юм бол өглөө босгож байгаа хайцсан байна гэдэг хэлдэг чинь тэр санийх байхгүй мөнгийг л тий тэгээд тэр хүүгийн ээж нь бас нэг үйл хөдөл хөрөнгийн 8 хийх гэж оролдоо яваад байдаг нэг авгаа хийж байгаа авгаа чи гэдэг чи зургтаар тгийж ирж болохгүй л хаал та тэгээд нөгөө Сьюзен Сарандан тоглоддаг ер нь дандаа ээжийн дүр тоглож байдаг нэг тийм хүн штэ тэгээд залуудаа ямар царайтай байсан мартчих эсвэл залуудаа тоглосон киног нь баруун үзег үуч юм уу тий яг л тийм ихч байсан. Одоо ч миний сэтгэл тийм ихч ирээ байгаа. Тэгээд тэр ихч чинь уган сувилагч байж хаад. Аа. Үл хөдлөл хөрөнгийн 8-аар руу ороод дандаа амжилтгүй болоо. Дандаа хүүгээсээ ирж харахаа нөхдөг. $200,000 өгчих. $100,000 өгчих хүм хүүгээ. Нөгөө хүн ээ таамаа гэж яснаа өгдөг байхгүй. Тэгээд тэр бас амар том мессежтэй. Эмэгтэйчүүд тэгэл сувилагч мөвлөгч хийгээл байж явал таарна гэж байгаа ч юм уу тийм гэж байгаа юм шиг. Үл хөдлөлийн аймаг руу тийм том ажил руу ороод чадахгүй байгааг нь хэлтэл харуулдаг. Хүүгээсээ арайж тусламж аваа юм чи. Тэгээс сүүлд нь буцаад бүх тэр кино хаппи энд гэхгүй юу. Тэгээ ингээд төгсөөд ингээд аймаг гоо ингээд бүхэн байр байранд ороод аз жаргалтай төгссөн чи тэр ээж нь буцаад сувилагч ажилд орсон байдаг байхгүй юу. Тэгээ байрандаа гэж юм шиг. Байрандаа тэрний тэр тэгэл аз жаргалтай. Тинжэнэ байх та. Тэгээ тэр ээж нь бас үл хөдлөлийн 8 хийгээ бүтлгүүтэ яваад байгаа нь шүү дээ 2008 оны үе юмхгүй тэр үйл явдал нь. Тэгээд Америкийн 2008 оны хямрал нь үл хөдлөлийн зах зээлийн хямралаас болцсон байхгүй юу?
Би бас би санхууж махууж хүн биш л дээ. Гэхдээ ерөөхдөө тиймэрхүү юм бол ингээд хүмүүс бол мэдчихдэг. Тэгээд Америк амар том банк баг хэдэн зуугаас салбар малбартай мангар том банк тампураад хоёр банк зэрэг тампураад нэг нь төрөөсөө мөнгө зээлж амд гараад нөгөөх нь тэрчгэр тампурцсан. Тэгээд тийм явдал сай гардаг шүү дээ. Амар том хоёр банк гэж нэг нь тампураад нэг нь амд гарч байгаа байхгүй. Тэгээд бодвол тэрийг нэг жоох ингэж загварлаж харуулсан нэг тийм байдаг шүү дээ. Нэг юм сүйдэрлэ харуулчихдаг юм. Яг мэдээж бодит мэдт хүн хүмүүний дүр гарахгүй ч гэсэн дээ. Тэгээд та гэхдээ санал нийлдэггүй үсттэй. Энэ киноны тэр санаатай. Эмгтэй ч үүдээ тохой. Санал юу гэж нийлэхгүй тэр чинь. Эмгтэй ч үүдгүй. Гэхдээ эмгтээчүүд хүмүүс ингэж худал тоглосон. Тийм эмгтээчүүд яг ажил мэргэжлийг мөнгөний тал дээр аа яалаа гэж тийм их чи амар хүчрэхэг эмгтээчүүд зөндөө юм шүү дээ. Тэр утгаа ер нь тэр амар мөнгө олгоод байгаа нэг босс ийм ер хүн биш дээ. Тэр хүний амьдралаас нь эмгтээчүүдийн гаргачвал тэр тийм байж чадахгүй байхгүй. Тэр мөнгөөр яах юм тэр хүн ямар ч чадахгүй болж шүү дээ. Тэгэл яг зүгээр мөнгө яг яг бас жоохон шүүмжлүүчтэй л ярьж ах шиг байна л та би. Гэхдээ нөхөд талаас яг адилхан зэрэгцээд мөнгө олж байгаа амар хүчтэй юм хөтөж байж л байгаа шүү дээ. Гэхдээ яг мөнгө юу гэж бодоод байгаа юм байна л та. Эмхтэй гэд. Тэнгүүд нөгөөх нь ирэх юм. Чи эмхтэй ирэхтэй хоёр хүн хосолж яаж юм уу ингэж харилцаанд орж ингэж орооцолтж яаж амьдрал хэрвээ ингэ бүрднэ гэж үзэх юм бол яг л ирэх хүн зориулсан ажил гоххой эмхтэй юм мөнгө гэдэг нь гэдэг утгаараа ч юм уу. Тэгэхээр энд тэр кино тэр чигээрээ тийм мессежтэй тийм байна болж байгаа шүү дээ. Танд түүлэн киноноос за ерөнхий химнэлэн жоох удаан санагддаг гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ яг нэг гоё таалагдсан сцен гэвэл гоё хэсэг гэвэл айлыг хэлэх үү? Бреттон Джеймс. Тий. Аа нөгөө Джейк Муур гэдэг залуу яг тэр Бреттон Джеймс гэд тэр нэг хэргийн эзэнтэй гэрт нь очиж уулздаг. Тэр хэсэг хамгийн гоё хэсэг юм. Аа төгсгөлт нь биш баг ихэнд нь гардаг байхгүй юу? Тэр яг нөгөө өөрийнх нь тэр нэг гоё нэг юм өвгөн байжгаад галт тэргийн дайруулад метронд дайруулсан дараа тэр нөгөө хэргийнх нь учрыг тэр нөгөө нэг Гордон хилж өгдөг өгдөн шүү дээ. Наадхи чин тэр Бреттон Джеймс цуу тараагаад эхлээд тэр яг хөө тэгтээ нөгөө нэг би гэл сансан дээр хэлчихээ тэр Америкч нэг тийм аливаа салбарын талаар мэдлэг олгох тийм кинонууд айгүй хийдэг. Одоо Казино гэдэг хамгийн гоё кино байдаг ш нь нөгөө тэр Роберт Де Ниро энэ тоглолдог. Тэр яг тэр киног үзэхэд Казиногийн тухай бүхэн ойлголтыг өөр хүн авдаг байхгүй мэдээж нэрвчилж авахгүй л дээ. Тэрнтэй адилхан бас энэ хөрөнгөний зах зээлийн тухай ойлголтыг бас саяны киноос өөр авах боломжтой болчих жоог байхгүй. Яг хөө тэгэл бас л дээ. Гадарлал яа ингэдэй юм бэ? За боли гэдэг ч юм уу тийш орох чийс хүн байсан болов уу те. Эсвэл яг надад зохих ажил өнөө ш авахснаа гэл те. Тэгэнгүүт тэн дээр одоо цуурхал тараагаад тэр цуунаас нь болоод хүмүүс ингээ хувцаагаа зараад эхлэнгүүд шууд ханшин навсуунаад. Тэгэнгүүтээ навс унаж байгаа тэр үгний цэсийн бүлэгт нь дампууруулж хаяад. Гэтэл тэр хүн наана ингээд одоо юу гэдэг чинь хамт олонтой хувцаа эзэмшигчтэй нэг ширээний ард тойрч хуралцдаг ийм байгууллага мөртлөө хувьдаа цаанаа энийг донслохоо тэнд нь мөнгө хийгээл тээ. Ингээд тэгээд идэг тийм хүн байсан биш тарж байгаа байхгүй юу? Тэгээд тэр кинон дээр moral hazard гэдэг үг гардыг. Тэр нь болохоор одоо ёс суртахууны учирч болох аюулыг хэлж байгаа байхгүй юу? Ёс суртахууны эрсдэл тий. Тэр нь болохоор хууль бус биш. Тэгсэн юм нэ ёс суртахуунтай биш. Нэг тийм байж болно одоо. Энэ ста хөгийн шаар гэд хүнийг тэгсэн чинь нөгөөх нь яг цагдаа магдаа ямар ч асуудал байхгүй. Ер нь хууль зөрчөөгүй. Тийм асуудлыг аягүй хүнддэг байхгүй энэ кино чинь. Тэгээд бас нэг харилцан яриан дээр сэтгүүлчдийн тухай ярина. Сэтгүүлчд тэгээ уучлаарай. Сэтгүүлчд хууль бус юм хийдэг ба. Гэхдээ үргэлж асуртгонгүй байдаг. Тэд нартай битгий ярь гэдэг тийм бас нэг үг гардаг. Тэгэнгүүт тэр лоуер хийсэн нөхрийг нөхөртөө нүүр тулуу уулцахаар манай хүн очдог байхгүй. Тэр хэсэг нь тэр одоо тэр Шай Лабофын Лабоф зөгсөн дүүрэн тэр миний одоо тэр тийм дүр нь гарч ирээсэ гэж үсэж байгаа тэр нь тэр байхгүй юу? Аамир гой очоод тулаал уулзна. Нөгөөх нь аамир мачур бүр амт байж байгаа шүү дээ. Тэ? Бүр багш, бүрийн код болцсон юм даа. Нэг аамир өрсөлдөгч түлхээ оногцсон дөнгөс хайхаа. За тэгээ хан дээр нөгөө Сатурн билүү хүүгээ иддэг гэдэг юм том зураг байдаг тэр нь. Тэр нь болохоор нэг Франц биш Испанийн зураачийн зурсан айлгалт алдартай зураг л да. Тэрийг үлгэсэн бидэг байхгүй юу? Тэр болохоор зургийн утга нь хүүхдүүд нь төрөөд хаан болчихно, өөрийг нь төлөхөж байгаа хаан болчихно гэж бодоод төрсөн хүүхд болгоно идээд идэг домгоос хөдөлгөж зургах байхгүй.
ерөөс ингээд хардалт бөгөөд өөрө мөнх тэр байр суурин дээр байх гэсэн хүсэлтэй. Тэгээд тэр зураг мураг гарч байгаа тэрийг харж марж бишрээ зогсож байгаа тэр мэр яг хөө тэгэл философилахалтай киноны бас нэг тий. Тэгээд яг тэр үеийн уулзалтын тэр өрөөний тэр юм амир гоё хэсэг. Би тэрэнд нь дуртай байхгүй тэр тий. Гэтэ би сая энийг ярих гээд бүх юм хол ярьцсан байна. Үнэхээр л таалагдчихжээ та бүр ар араас нь хамаг юмнууд нь орж байна. Нэг философийн хэсэг тэгэл нэг 2-3 гарч байгаа. Тэр метроны яриа тий. Тэр нэг лекц вообще номоо зарж явах үед нь бас тэгдгэл тий. Тэр бас нэг манихын гард тий. Тэгээ бусдын тэгэл тэр нэг охинтойгоо уучраа болоод уйлал тэрвэлдэж юм л тийм ээ. Аа яг над нөгөө нэг таны хэлээд байгаа тань таалагтад байгаа нут чинь л одоо найруулагчийн шийдэл танд мэдрүүлгээд тэр зургийг тэнцээ тавьдсан байх штэ. Найруулагчийн талаас хайлаа жоохон ярих уу? Найруулагчийн шийдэл талаас нь тийм ерөнхийдөө тэгээч гэж тий. Би ч нэг тийм кино мино мэдээл найруулагчийн тэр талаас нь ярих та маруухан юм штэ. Гэхдээ яг танд мэдрэгдсэн юм байж бол одоо би болохоор яаж мэдэрсэн бэ гэхээр найруулагч маань одоо юу гэдэм бэ дөрүүдийн сэтгэл хөдлөлч юм уу тий тэмэрхүү зүйлүүдийг айгүйх тийм эдитер харуулж өгсөн юм шиг санагдсан зүгээр юм үг хэл үйлдэлэр биш одоо шууд ингээд тоглоулж байна тий тэр нөгөө тэр охиныг хараад харах болгонд би амар стресстэй байсан байхгүй тэгээд нөхөн үргэлж гонхтой царайтай. Тэгээд бүр нүд мүдэн бүр ийм гонхтой нүд мүдтэй. Тэг үргэлж нөлөөсөн сэлгэнц центр явж идэг. Аамар юм уу? Тэгээд тэр бодвол тэр аамар хүчтэй ийм ирч хүчтэй тэрэнд гарч байгаа ирчүүд дандаа ингэ чи намайг санагдуулж байна. Чи миний залуу насыг санагдуулж байна. Хөө чиний нүд яг минийх шиг байна. Энтэр гэж ярилцдаг байхгүй. Тэрэнд гарч байгаа ирчүүд. Тэгсэн чинь тэрнийг сүргүүлж нэг ганц дүр зоосон тэр охин юм уу та? Бодвол тэ нэг дандаа нэг ингэсэн нэг юм аа гэж нэг юм охин гараад идэг. Ядаргаатай тэг их санагддаг. Танд одоо хоёлын нөгөө нэг дөрүүд дийг жоохон задлаа л да тэг кинон доторх аав нь ер нь одоо тийм ч нэг гэр бүлийн нэг юм асуудал бас яваад байгаа шүү дээ. Аав нь жоохон охиндоо жоохон онцгой зан гаргацсан. Хогийн зан гаргасан. Хогийн зан гаргацсан юм шиг. Би нөгөө охин болохоор гэж. Юу ингэсэн надад бол тэгээ санагдсан нөгөө хогийн зан бол гарах нь гарч байгаа ингээ харахлаар а гэхдээ тэр охиныхоо охиндоо баг 80-аад оны дундуурч үлээ хадгалуулсан гэж гардаг штэ тэр кинон дээр бодвол тэр нэгдүгээр ингээ хийгээс ч өмнө хадгалсан юм шиг байна. Тэгээд тэр 100 сая долларын швейцарт хадгалагдаж байгаа. Одоо баг 100 сая болсон байх гэж ярьдаг те. Тэгээд тэрийг нь чи ингээд миний өхнөөс авчихаа тий. Тэгээд тэрүүгээрээ тэгээ өөрөө ханаар хүсээд байгаа юм хийчихээ гэж хэлээд ахуулчингуудаа өөрлөгөө дамжуулалгуудаа аваа шууд болтчихдаг тий. Тэгв бүр нөгөөдхөн бүр очоод ингээд наймалтах гэж оролддог шв нэг надаа нэг 8 байв тий. Ингээд юу яах вэ? Та тэр 100 сая буцаагаад өгчихөө. Тэгээ ингээд энэ та ингээд юм зээ хүүхдтэй болж байгаа. Тэгээ ингээд ингээд гэр бүл ингээд нэгдэм мэгдэй гэж ярьсан чинь хүртэл татгалцдаг байхгүй. Тэр 100 саяар нь тэрбум гарын доллар энэ төр хийцэн ч байж шиг тий. А тэгтээ мань хүн болвол вэ штэ охиныгоо тэр 100 саяыг аваад авлаа гэхэ тэр хоёр хамраараа газар атахгүй мэдчихэж байгаа байхгүй. Одоо тэр аав нь. А тэр 100 саяыг тэр хоёрт өглөө гэхэ тэр хоёр бас тэгээд нэх тэрүүгээр нь тэрбум доллар хийчихнэ хийчихгүй гэдэг нь бас мэдээд байгаа байхгүй. Аль хэдийн харж ирсэнаа хэлдэн штэ бас одоо бүхээрээ метро дотор болсон юм ааш. Метро дотор өдрөө нь харж ирсэнаа зүгээр гэр бүлийн бизнес та болоо та хоёр. Тэр чинь л та хоёр зөгөх юм байна гэж хэлж идэг байхгүй. Тэгэхээр зүгээр яг хөө тэр залуу тэр хүүхэ хоёр бол амар сайн ийм хүмүүстэй. Тэгж хэлжсэн шүү дээ. Тэгвэл анхнаасаа яах гэж тэгвэл тэр мөнгийг охиндоо маа гэж юм. Гэхдээ тэр чинь дампуураад балраад шорон моронд орчих гэдэг мэдэхгүй үедээ эд үедээ хийчихгүй. Магадгүй тэгтээ бас өөрийгөө яачин ч гэж бодож байгаа тэрийг хийгээд ирээдүйд найдвартай газар хадгалуулж байгаа ч юм бэлээ тийм биз. Өөрийнх нь нэр дээр ийсэн бол хураалгаж яриад яах ч юм бэлээ тийм. Тийм тэгэхээр чи хараатай зүүн гар юм шүү. Яхаа тий яхаа өөрийнх нь хувь хүнээс нь бодвол яхаа тийм л аам л та амир алсыг харсан. Инг охиныхоо нэр дээр ижаад дараа нь гээд. Тэгээд тэгтээ зүгээр яхаа яг аав охин гэдэг талаас нь л жоохон зүг санагцсан л тий. Тэгээд чин тэгэл ирчүүдийн л гайхалтай талыг ухаантай талыг л харуулах гэсэн кино юм чинь аягүй болов. Ийм л мундаг байна даа гэж харуулах гэсэн билгүй үү. За тийм дээ кино юм чинь дээ гэж. Манай авт ихгүй ах уу гэдэг. За ерөнхийдөө бол
яг хоо нөгөө шүүмжлэл нилэн их тийм маргаан дагуулсан киногээ хоёулаа түрүүн бас шалтгааныг юм гэсэн ярьлаа те жоохон эрэгтэйчүүдийн давмга талыг харуулсан мөнгийг бол эрэгтэй хүмүүс л олдгийн гэдгийг харуулах гаатайгаар ч юм шиг те. Тэгэхээр та ер нь нэг энэ киног дүгнээд нэг хэлийг ивэл юу гэж хэлэх вэ? Яг урт сунжарсны нь бол ойлгоцсон байгаа шүү. Өөр яг утга сэдв агуулга талаас нь ч юм уу? Яг киноных нь зорилгоос л жоохон харыг гэхэд бол яг эрчүүдийн ертөнц юм а гэдгийг магадгүй Оливер Стоун өөрөө тийм бодолтой хүн байж болно шүү дээ. А энэ ертөнд чи эрчүүдийнх эмэгтэйчүүд ерөөс хөвлөгч мөрлөгч хийгээл байж бол таарна гэж боддог. А эсвэл зүгээр зориуд маргаан тарих гад нийгэмд тийм юм хүйд хүмүүс байдаг шүү дээ. Өөрөө тийм үзэлтэй биш гэхдээ зориуд балиртад хатга өргчдөг. Тэгэл доорноостаа бүөн комментүүд бичгдээл ингээл тэргүүрээ кайфа бол ингээ байгаад идэг. Тийм хүнч байсан юм бидэх гэж хийсэн чинь билүү те. За хөрөнгөний зах зээлийн тухай жоохон одоо гадарлах тийм боломж олдсон тэр кинон дээр те. Энэ киноноос од болж гарсан тийм жүжигчин гэж бол байхгүй. Аа, Оливер Стоун өөрөө нэг жүжигчтэй нэгэд нөгөө нэг юу болоод хамтраад кино хийгээд идэх хүн биш. Дандаа өөрөө жүжигчэд кинонд тоглоод. Майкл Дуглас яг нэг дээр нь тоглосон, одоо сая хоёр дээр нь тоглосон. Тэ харагдчихэ, тэ. Тэр киноны постэр нь өөрөө зөв гоё постэр шүү, тэ. Амир. Тэгээд тэр постэрт нь татагдчих үзсэн. Тэ постэрийнхэн доор драма гэж бичсэн байсан л та гэсэн ч гэсэн, тэ. Тэгээд яг хуу нин уг хэлэхэд бол нэг амар нэг орхосон байж бүх юм мартаж үзээгүй. Гөр нь бол нэг 3 4 тасалж үзсэн. 3 4 удаагийн үзэл дээр их юм уу те дуусгасан. Та тийг тухай бит үзэхдээ гэхдээ яг одоо монгол хэл дээр ч үйдэг юм уу? Ингээд яг монгол хэл дээр үзсэн үү те. Гэхдээ хараа киног монгол хэл дээр яг хөтэ над чиг юм 10 хон хэл усмуутай хүмүүс монгол хэл дээр үзчих болно те. Гэхдээ дараа нь заавал дахиад гоё сабтайлтай англиар нь үзэхгүй болвол тэр киноны нөгөө яг оригинал саундууд нь байж байгаа шүү дээ. Тэр жүжигчдийн дуу хоолойноо тий. Тэрийг нь манайхан бол дуу оруулахтай тэгэл тотмогл байгаа шүү дээ. Тэрийг гаргахгүй тий. Аха. За артгаа та баярлалаа. Тэгээд зарим үзэгчид маань бас тантай санал нийлээд тийштэй шал сунжирсан киногээ цоож байгаа бах. Зарим үзэгчид маань юу яриад байгаа ингээд цоож байгаа бах. Тэгээд та бүхэн минь өөрөө өөртөө хараа дүгнэд зам хаа гэж найдаж байна. За, а манай төрөлхийн уламжлалт асуулт. Кино санал болгодог байхгүй юу? Тэгэхээр таны хувьд үзчихсэн нөгөө нэг хурцтай хүчтэй дуртай кинонуудад кинонуудаас санал болгооч. Хурдтай хүчтэй гэхлээр нөгөө нэг тийм блокбастер энтриг хэлэх байхгүй юу? Гэл тэ буудаал. Зүгээр нөгөө одоо шинэ Goodbye Lenin гэд кино Германы кино тэ. Зүүн германууд нь хийсэн үү? Яг нь нэгдсэн л байсан л та. Тэгээд тэр их гоё кино. Тэр чим ёстой жинхэнэ хүнийг дэлгэснийхээ урдаа салгахгүй байж чаддаг кино байхгүй юу? Ямар ч цочир мочир тийм зүйл гарахгүй. Яг нь нэг шилтэй кола хагарч ундаг тийм л юмс гардаг. Тэр ихтэй гэтэл киноны нөгөө эргэлтүүд нь зүгээр л нөгөө харилцан яриан дээр яриагаар өгдөж байгаа үйл явдлын мэдээллүүд төр ингэж гарч идэг. Тэгээд тэр аа маш гоё кино. Яг нөгөө хоёр систем байсан, социалист капиталист хоёр байсан. Тэрний ялгааг нь амар тод том руу харуулж чадсан баг. Тэгсээр нэг хөрх айгүй хөрх юм байна шүү дээ. Чи үзчихсэн үү? Үгүй. Үзээгүй. Тэг ингээд зочдынхаа санал болсон киног манайхан тэмдэглэж аваад тэг болж өгвөл бас дараа дараагийнхаа систем дээр гаргахыг зорддог. Тэгэхээр та хэрвээ энэ кино гаргал зочноор ирж сайхан ярьж өгөөрэй бидэнд. За тэгээд дуртай ярь. За артгаахта баярлаа, үзэгчдээ ч гэсэн баярлаа. Тэгээд өнөөдрийнхэн дугаарыг энэ хүрээ жаргая. Бүгдээрээ сайхан амьцгаагаарай. Дараагийнхэн дугаараар уулзлаа. Түр баяртай.